Өнөөдрийн байдлаар 21 аймгийн 60 өвөн застай, 8 аймгийн 30 сүмд зас ихтэй зодрахгүй байна. За уржилтүүдийн адил ус булган хөвсгөл завхан аймгийн хойд сумдуудад зас ихтэй байгаа үйлчлэл хийм байна. Хэрэг үйлчлэл хүндэрсэн үед хэрэглэх 7 тэрбум төгрөг шийдвэрлсэн байна. За одоогоор зас ихтэй байгаа 7 аймагт 50 сая төгрөг, харин 3 аймагт улсын нутсанд байгаа үсийг өнгөө за тэжээлийг нь 50% бууруулж өгөхөөр төлөвлөд байна. Гэхдээ энэ жил нийт нутгаар үйлчлэлт хийвэн за үнэтэй сайхан байна гэж хүнс хөдөө аж ахуй хөнгөөлтөр юмнаас мэдээллээ. Хатар нүүдлэхтэй байгаа 7 аймагт бас бүр 50 сая төгрөг. За 3 аймгийн аймагт байгаа улсын нөөцийн өвсийг үнгүү тэжээлийг 50% бууруулах шийдвэр гаргасан. Дотоодын үйлдвэрлэгч зах хэвний үнэ нэмэх эрсдэл байгаа учраас дараах арга хэмжээг авчи. За одоо хөрлийн үйлдвэрүүдээс энэ жилдээ 100 мянган тонн хүчит тэжээл нийлүүлэгдэж байна зах зээл дээр. За тэжээлийн бол Улаанбуудаа бас 40 мянган тонн зах зээл дээр нийлүүлэгдсэн. Тэгэхээр энэчлэн одоо тэжээлийн хамгийн чухал харьцангуй сайн байна. За нөгөө талаар хэвгний экспортыг 4 сарын 1 хүртэл бол хязгаарлсан байгаа. Өвс тэжээлийн хувьд өнгөрсөн жилтэй харьцуулахад 140 мянган тонноор илүү байгаа бөгөөд өвс тэжээлийн хувьд мөн адил их хэмжээгээр нөөцлсөн байгаа гэдгийг хэлж байлаа.